үзэгчид та бүгдээрэн сайн байцгаана уу? Самрын сүнний дэлгэц үзэгч та бүхэнтэйгээ мэд чилэн жолгож байна. Манай нүүдэл соёлыг яг хамгаалж хадгалж яваагүй юм бол бид өгш. Энэ малчдууд байна. Дангаан нэг хэд байгалийн буруу шагаад байгаа. Адгуулсан малаа буруу шагаад байгаа. Энэ бол үнээр яг ойл. Аа аймагт хөрөг дүмшин тойрогдчих юм бол байдчихжээ тий. Гэвч энэ яг жоостой улсууд уулсан ямар улсууд вэ? Манай энэ дэлгэцний ховоос авч хэлвэл их чөлөөтэй да ямар сэдвээ ярьж болно гэж ихлаа бид нас өнөөдөр өөрийнхөө яг нүдээрэн үзсэн мөн ч манаусын амьдралын орчин тойрон бүр ингэж ховорж агаар манаус одоо энэ ярьх байхан арааг. Онцгой нь манай малчтууд энэ сэдвүүд их хүсэж байна. Сүлжээн дээр бүр бичиж байна. Одоо сүлжээн дээр бол одоо малчтууд ариун жахаан соёлтой шиг малчтууд бол өөрөө одоо ингэж бичиж байгаа хүмүүс байна. За одоо бид нас яаж амьдрнаа? Одоо манаус зам жаагаад өгөх юм уу? Одоо чиглэл жаагаад өгөх юм уу? Ямар шиг зүгллэлээр ямар аж хийнэ? Бид бол одоо энэ дээр бид хөдөн хүн энэ нэг төрлийн болгон тухайн ка яриад бид одоо дийлэхгүй. Үнийлгүй. Энэ бол одоо бүр дийл шатна одоо нэг төрлийн болгож хүм яанаас. Тэгээ чадмынсын хуун даваа бол чадмынс чадлын хараа чирмааш таа. Энэ сүлийн ха төлөө ингэж үйлч хийл чирмаа. Одоо хэдий хийгээд ийлвэл хэдий. А бид бол одоо улс төр хамаардаг хүн яа бишээ. Үнийлгүй. Бүр урлаг суйл хийдэг усуд. Чэлэр манусын энэ өөрнөө нэг ончлогоор нэг үндэсний хань нэг жанг татгалаар ингэж гэж сайхан ингэж хөгжүүлж ингэж аварж ингэж хөгжүүлж дэлгэрүүлж явах юм тэ одоо л ингээл чармайсан тэдвэл юм шүү дээ. Чис одоо энэ дэлхий бүр ингэж дэлхий жиж тийм ба аж ахуйн талаар бүр дэлхий даяар ингэж бүр нэгдэж явах үед за энэ соёлын олон талтай байх. Соёл бол өөр өөр юм байх. Энэ бол хамгийн чухал нэг асуудал. За нөгөө нэг нь бол одоо амьтан ургам бол энэ одоо олон жил байх. За ургам бол бүр үхээд дуусна. Соёл бүр хайлагдаад бараг нэг л юм бар. Энэ ертөнцийн өнгөгүй. За тийм учраас энэ соёлын хөрх энэ манай ялангуяа манай нүүдэл соёлыг яг хамгаалж хадгалж яваагүй юм бол бид өвш. Энэ малчдууд байх. Хэрвээ морин соёл гуулчих, морь гуулчих. Манай соёлын нэг хэсэг гуулчих. Тэмээ гуулчих. Энэ соёлын нэг хэсэг. Одоо хилэг гэдэг юм. Одоо дохом их юм уу, ямар борь их юм уу? Ямар чинь юм уу ийм өгдөл бүр гүйл шүү дээ. Тэгэдэг нь би бол энэ одоо чигэд бодно. Энэ манаусын хамгийн их гэж бид бас ийм заахан ийм одоо юу байна да үнийг хэлв. Заахан ийм энэ нэг байрандаар ийм хийх ийм ад завшаантай болж. За бид хийх бол одоо бүр хүнд их хөсөлдөн. Одоо тэр хүүхдүүд одоо тэр ингээд телевизээр гарч яаг ингээд хийж яаг үжүүлж яаг одоо үжихэд бол бүр мэдж яаг жаа одоо ухааны нь бол одоо тэрний эргэж уламжил жаа тэр хүүхдүүдэд үлдээж хүүхдүүдийг үнэн жоромоорын унуулж сайхан ингээд одоо жоромоор ундах хүүхдээ яолдгоо уралдаамор ундах хүүхдээ яолдгоо хөтөгөр мөр мор ундах хүүхдүүд бүр сургуульд явсан хэм мор ундаа одоо уралдаан бол шилэн голоос гисэн айдлах найр болдоо гэсэр мор ундах хүүхд яолдгоо энэ бол би ингээд үлдсэн хүүхдүүд дэргүй их хүн дэр Уно яг унаж болдгоо. Тэр жаа унаад ясан мэс гэдэг чинь айж ээ. Унасан одоо багаас унамаа. Мор унас яаж би мор унахгүй өвдөж жан хаа хааны яачлаг н одоо хаатай хаатай бүр бүтэхгүй юм байчлаг. Чээсэн басаа нэг хэлж юм бүү бүчиг мор унав. Мор унаса тэр хөл юм дугуй болоо тэр ямар их ч дугуй юм өгөлтэй. Гүүгэн хүн байдгаа тэр мор сар унаад одоо эртээ энэ нэг хүүхэн энэ ёо тэр маршрут энэ нэг хүүхэн тэр мор мэрэгжлийн ангийн мор мэрэгжлийн ангийн хүүхэн тэр хүүхэн сайхан хүүхэн бай. Тэр хүүхэн бол одоо ингээд ингээд унамор унаад ингээд гэрийнхэн төвшөөрөхгүй. Чи сургаал суух гэж энэ нөх хүүхэн охин хүн байгаа өдөртөд морин дитэ ди шандаржаа малчаад одоо энэ чи юу болж байгаа гэж. Би үцэр энэ нь хаз их байгаа сургаал. Ууно яхаа унахгүй маа би маа ингээд ирсэн ээж нь ингээд ирсэн. Эцэг чинь ингээд ирсэн чи унахгүй яа. Ингээд унах бол тэр хүн унах байлаа.
Хөөе, одоо ч гэдэг хүүхүүх юм чи битүү нэг хөл чин дугуй болчих юм. Одоо хаагаад чи яачих юм болохгүй ээ, болохгүй. Одоогийн хүмүүс бүр ингэ гэж сургалж байна. Чүүл тэр ундаг юм байна. Чиглэр хаас хаас ихэ байгаа болсууд ихэ. Бид дээрээс нь доошоо яаж ингэ гэж ухаг болго энэ усаг бол. Цагш хүүхдээ унуулж байна. Хүүхнээ унуулж байна. Мар унуул. Урмуулсан ба. Тэр би унуул дийлэхгүй байна. Унуул дийлэхгүй байна. Энэ үл юм. Алива суйл бол тэр нэ суур нь бол амьдрал бол үйлдвэрлэл байх. Чи тэр амьдрал байх бай тийм үйлдвэрлэлийн арга маяг байх бол тэр чи одоо тусгай гарч сургагыг бол одоо сургаж болно шүү дээ. Гүүлэн тэр сурхаан байц. Чи одоо манайс одоо өдөрдөө адуун сураг байх. Одоо адуунд явах үчирг бай мал малд явах үчирг бай. Хон адуул. За ийм бол чи одоо энэ ярангүй бүр байх болчих шүү дээ. Чи одоо зүгээр бүр өдөрдөө мотор унж байгаа жа наадмын үед чи миний хүмүүс чи одоо нэг мор унаа тэр чадахгүй шүү дээ. Тэр өдөрдөө мотор унж байгаа юм чи яаж чадна та. Энэ одоо хамгийн гол нь бол тийм ээ. Энэ соёлын яривал тэр амьдрал манай нүүдэл соёлын яривал одоо тэр одоо хөдөөгөр суурсч бол яах гөөч тэр жаавал малчин хүн байх юм шүү дээ. Малчин хүн гүй очлааг бол бид одоо нүүдэл соёлын ярьсны хэрэг байх болч. Тийм. Би үл ингэж ойлгож Зурам тахаа зарим үстэй одоо яг энэ одоо олон кедон бүр өхөх тундар байж байна. Хаад яад ингээд эргээ нутгаар харах юм үст хамгийн илүү сэтгэгдэл бодвол ямар юун дээр их санаа болд юм. Нэг бол энэ нутгийн хувирлт яг энэ ордос нутгад анхаарал дүмшинд очих бол нэг юмч очно. Оо энэ газар энэ аз ах ингээд хөгжсөн юм гэсэн. Энэ анхдагаар нэг. Оо тэр сайн сайн машин ингээд 50 м явахгүй хаа 100 гаруй Төмөнд машин гэл гараал авчихсан. За. Эн чи гоё хөгдлөө. Тэгээ яг ингээд яг хөдөө гэртэ нутагдаа ночоод ичихэд бас дотор нэг шимсрээд байдаг. Нутагсан байгаал нь бүр ийм болцсон байна. Тэгвэл энэ нэг одоо нэг хашааж малжж яг нэг бас тэр нэг төмөр утсаар байдаг ин кэвлчээр амар хаагаад тав. Тэгээд чи би дүүнрээс асуудаг. Тэр үнэр хэрэгтэй байна уу гэсэн. Зарим ч хэрэгтэй. Үжиглэн нэг юм бол тэр өвсөн сайхан ургуулчна мал ургуулхгүй. За намар болоход тэрийг нь одоо оруулах бол дараа жил бас нэг явдал гарч ийн. Тэр шинэ өвсөн дахин ингээ гарч ирдээ болчих. Аа. Хуучин тэр өвсөн дарагдаа. Чигээр нэг одоо ингэ байгаан дээр жохон жигж хэлдэг юм энэ чамар. Тэр яг ямар чаг үед нь тэр малар болж тэр өвсний нэдэг сайхан тайраад хаацсан шинэ гарах үед одоо 60 газар тийм нэг гэж галаар ингээ ночоогоо намар болоход тэр дараад шинэ юм гаргах юм тэр. Чи бүгдийг чиг аваач хам нэг нэгэнтэй дарагдсан дарагдсан. Жухам сайн болж явах юм уу? Муу болж явах юм гэдэгтэйгөө. Тэгэхээр нэг айрван юм нэг төрлийн бодлого энэ малчдуудад ингээд юу гэхэд малчдууд яах гэж аргалах та хөрхөөс энэ малаа харалч өдрөр нь унтдаг. Жухам энэ бидний энэ төрлийн бодлого энэ байгальтай жохиж жих юм уу? Ийм айрван миг тийм ах хэлвараар өгөөмх нэг л жаргалгаар хийдэг юм яг биш гэж би ойлгож. Одоо харьсаар бол айрван. Харьсаар бол одоо манай яг тэр аймгийн тойрог дүмшин тойрог дэвчсэл бол байж чижээ. Гэвчээ нэ яг жостой олсон уулсан ямар олсон байх вэ? Гардаг ийм их юм гээд газар дараас нь юу малтаад олсон. Яг малчдууд нь хөөрхийн гаган гарт нь хэдэн их юм гээд байна. Ийм юм аар байна бас бодогддог. Явсаар явсаар манай одоо байгалийн хамгаалахын төлөө одоо гичнээ гичнээ мали бүр хориглоод одоо гатардар жимүү гэж байна шүү дээ. Ташаалаа. Одоо бүр мали гашаалаад. За эсвэл бол одоо бүр хөдөөний малчдуудаа нөөлгөлээ. За энэ бол одоо энэ яг дэлхийгээр судалж байгаа тэр энэ амь ахгүй бодуулсан одоо байгальтай зохичих талаар яг эсрэг байна. Тэр энэ таван бүсүү малист би нэг таньдаг танилцвал энэ бол тэр амь ахгүй дээр авчих хэлбэл тэр бол яг тэр амь ахгүй доторх нэг бүрэлдэхүүн байхгүй. Амь ахгүй тэнцвэр гэдэг чинь заавал тэр горхой шивэж ямар ямар амьтан ямар ямар юм ургамал бүр баймааж энэ тэр тэнцвэр олдог. За тэр дотроо нэг нь дутаад нэг нь ахтахтай зэрэг тэр тэнцвэр юм чинь. Жишээ нь одоо бүргэд аривдаад хулгууныг уулч бас нэг юм болоо. Эсвэл бүргэд гүй болоод одоо бүр хулгууны аривч хулгууны гам шиг болоо. За энэ бол одоо тэнцвэр байдаг. Тэгэхээр одоо манай зарим эрдэмтэд ч юм уу зарим одоо энэ төрийн бодлого одоо энэ тогтоод уусууд ердөө нэг юм яалахгүй байна. Энэ бэлчээр муудаж энэ их шороо өлсөж байгаа чинь энэ бүр энэ мал гэдэг үг хэлж байна. Тэр зарим үе тэнцвэр алдагдчихэж магадгүй. Энэ бол бид бас малчдын талаас гээд бас зөвшөөрөх хэрэгтэй. За бүндээ одоо ер нь энэ дээр чихэл бол
төмөн мал малжиж болдсон бол чи одоо 5 төмөн мал малжаад ирэх энэ үед тэр бэлчээрийн даач болоо. Ялангуяа манай өнөөдрийн хуудлын гэж нүүх ам байсан. Ийм байдал дор бол чи тэн дээр одоо энэ тэмчүүрийн эвдэг төр бол лав бэлчээр мууд. Гэтэл одоо нэг ойлголт бүгдийн ус гүй болгоч шүү, малын мөр гүй болгоч шүү, энэ бэлчээр сайжирна. Энэ бас асуултын тэмдэг тавих ёстой. Жишээл алшааны одоо малчид надад ирээд бээр хэлсэн. Манаас одоо бүр готод оруулчлаа. Тэмээгийн бүр гүйлгдсэн чинь хөөрхий би нутгаа очоо үзсэн чинь өнөө ямар тэмээ идэх дуртай нэг бодрог нь болоо юу вэ? Ямар үуч бүр уруухан байцсан юм. Тэр нь уруухан байцсан. Уруухан. Тэр энэ чинь одоо тэмээ мал чинь тэр бас тэр байгалийн тэр нэг тэмцүүл үйлдэл үзүүлдэг байна. Тэгэл энэ үний одоохондор бол зарим нь жаахан ойлгохгүй шигд байна. Тэрүүн бүр гүйлгч юу? Одоо жишээл бол манай лазер магш 10 сэн чага ямар гэсэн сайхан дууж гоосон байсан. Би одоо их сэтгэл хөдлөс. Тэр байдаг ялыг бүр яман даваач. Яман даваач тавьж байгаа. Үнэн дээр хоёр хөлт үрийлээ. Өвсөр болго ямааг одоо үндсийн малтаж яана гэм. Тэгээ лав гэж тэр жухам ямар хүн малтаж яана да. Тэр хөөргөө хэдвэн хэм малтаад. Тэр шигэр үсээ чим хүн нь л аваачаад малтаж яхаа шиг. Ямаагаан ял хийж яан гэж, мор ял хийж яан гэж, үкр ял хийж яа. Одоо бүр юу одоо юм адуусны бүр ял тавьчих. Өвсгүй болоход адуусны ял тавьчих. Хүн нь ял болчих. Энэ бол утгаргүй шүү. Яг багшийн багын үестэ багшийн хөдөөд байсан байл бүр хөдөөд өсчихсэн. Тэр үестэ одоо харчуулах юм бол тэнгэр газрын зэрэг тавина. А яа би тэр үестэ бол ман тэр ингээр одоо яг чавч хаа манха. Би тэр үестэ хаад би одоо гурван настай болсон нэг ингээд жилийтсэн нэг үлгэр байх маа миний. Тэр хоотор яри да. Тэр ингээд орцсон хоо тэр дотор орцлоо. Ингээд хүн явж болохгүй. Чи юм зарцгана гэж байна уу? Тэр нэ зарцгана одоо их хэрэг ийм нэг зал нарыг тэр үстэ ийм юм бдэв. Гэр барьдсан. Багш яг тэр дотор ороод жилийтсэн. Би тэр орч хэд орсон нь олдох юм байна. Би гурван настай дараа нэг ингээд намайг маань ийж ингээд магандар тавьж байгаа. Унтуулж байгаа явцсан. Эргээд ирэхэд байк болцсон. Чи би юм тэр дотор ороод одоо би олдохгүй шүү. Одоо та бас олоод авсан. Ямаан сургаанд байгаа. Ямаан дагаад ирсэн. Хон ямаан дагаа. Нэг өдөр явж. Ийм сайхан газар байсан юм шиг. Одоо юу байна? Одоо нэг хөл одоо нэг жаахан тардсан нэг хоо ургасан нэг жаахан юм өөр юм байхгүй. Энэ одоо хүнөөс одоо хэлэхэд яг энэ тэнгэрийн нар улаагуулаас нь илүү халуун болцсон байна гэж байна. Хооны одоо яа хооноос залхин бүр хортой юм ирж байгаа гэж байна. Хани одоо юу ч гэсэн одоо бүр л таарахгүй. Одоо байдаг байгалаа бүр таарахгүй болгоод хунаа хүм төрлөхийг том таарч байна уу таарахгүй юу гэсэн ийм нэг үжилт байхгүй. Бүгдийг бүр өөр юм до буруу шааж байна одоо. Адуус одоо буруу шаана байгаад захин байвал бийхгүй. Бороон оржлоо болно. Чон бороон одоо үер авчлаа тэр бас таарахгүй. Ингээл би ингээ үтсэн нэ. Хүн төрлөхийг тэр нэг дугаар та хунаа биен гэж сэтгэ бодож маанус яаж хийж. Дангаан ингээ байгалийн буруу шаагаад ингээ адуус малаа буруу шаагаад ингээ байх бол энэ бол үнээр аа. Яг ойлгомжтой. Нэгэн өдөр би нутга хараад зүсэмээ. Амрын гаргийн зингэн чивэр шиг бодогцимээ. Хатлангүй намар гацуулж яваа мач дигэд хэгээ. Гэрийнхээ гатан өлвөс тэнүүдээ харсэмээ. Одоо манай нэг үе бол би баг үед би одоо мал харуулж байсан хөө би одоо өтлөө насны үед тийм ба бас үнэн хотол хөдөө юм залчиж байгаа магадгүй. Гэвч миний үед тэрүүнтэй бараагийн төвжсөн юм тэр энэ соёлыг яаж ярина. Одоо нэг дангаа номоо сургуулаад бас ярьчих магадгүй ийм эрдэмтдгээд бас байна. Гэвч тэр бүр суургуулчих. Тэгэл энэ соёл бол
тэр бас энэ бодсын суур гэсэн юм байна. Зөв манай нүүдэл соёлын суур бол 5 гошуу мал. Тэр мал манаас нь залчвал тэр соёл үгүй болчихно. Та тэмээрэй тухай бүжиг жохой гэд тэр амьдрал гүй болоо, тэр амьдрал юмэдгүй болоо та жохооч чадахгүй болчихно. За та тэмээрэй тухай дуу жохой их хөгжмийн аялга үчиг гэд чи тэмээрэй алхахдлыг үжээгүй, тэмээ нуруундаар ингэж явж үжээгүй бол тэр хөгжим тийм одоо юм эг шиг уянга чиний энэ тархинд орж ирэхгүй болчихно. Тэгэлээ одоо энэ бол жишээл одоо Монгол улстай харч болоо манай хүн зарим урлагийн хувьд тийм ба ялангуяа дуу урлагийн хувьд их тодорхой байдаг. Монголчууд Монголын одоо энэ хөгжим чохоогч юм одоо манай хүн одоо чохоосон чохомл дуугүй сонсоод энэ ер нь биш. Ер нь манай л биш байнг гэж одоо манай Монгол хөгжим биш байнг гэж сонсдоо шүү дээ. Тэр аргагүй шүү дээ. Жишээл одоо гарч байгаа манай нэлээд ингэж гэттийн зах дэлгүүр дээр ингээд дэлгэрж байгаа одоо манай Монгол дуучч болог Монгол хөгжимчч болог жохоогоо дуулаа гаргасан дуудууд энэ зах дэлгүүр дээр ихэ байртай байхын үед тэр заавал энэ гитас үед ихэ югцсан байх, шингээсэн байх. Ингээд гитад гон сонс дуртай байх хэрэгтэй. Тэгмээ зэн энэ зах дэлгүүр байна шүү дээ. Тэр соёл орж ирсэн. Нэгэнтээ чи мэдэхгүй болооч чи одоо яг бодохдоо би нэг сайхан Монгол дуу биш чинь. Үнэндээ тэр өөр юм биш болоо. Гэтэл яг монголоор байгаа одоо ийм босод соёлд нөлөөлөгдөөгүй нэ. Жишээл Монгол улсын хөт хүнээ тэр дуу хөгжим гарч ирэхтэй зэрэг тэр яг тийм чөл тийм юм сонсдог шүү дээ. Тэгэхээр энэ яг энэ мөтер. Бид тэгэхээр соёл энэ амьдралын суураа нь алдах гэдэг хэрэг үйлдвэрлэлийн одоо арга маягаар нь алдах гэдэг хэрэг. Соёлын насаа. Энэ соёл чи одоо яриад бүр хийх хос юм байна. Тэгээ ярьснаа хэрэггүй. Тэгэдэм болов би юу юрдэн тэгэж бод. Одоо нэг юм хөгжиж байна. Ялангуяа манай ордос шигэд одоо тун хөгжиж байна. За тэр үед чи энэ малчдуудаа чи улам хамгаалж, улам хайрлаж энэ малчдуудын тэр амьдралыг тэр юсаар байлгах тийм ба. За одоо хөчлөнгөө түүнд бол одоо хөчлөх маягийн арга маяг өгж болно. Дөтгөж болно. Харин чи бэлчээрийн бүр аваад орондоо чамаа асард суулгаж гаа. Тэр бол их буруу ажил. Манай ухшуугаараа очиод нэг сумны энэ малчдуудын нүүлэх алуун гэрийн энэ нэг гүснэгтийг үзсэн. Тэр гүснэгтээр бол ингээд одоо энэ малчдууд хотод орсон дараа ямар ажил хийв нү одоо энэ ажлын гүснэг байна. Гүснэг. За энэ дотор нь болоо одоо машин сэлвэх ямар юм гэжиг үсчихсэн. Одоо гэжиг засах, шахаа хадах одоо байх нь 20 хэдэн жилийн ажил байна. Би ч гэж манай малчдууд энэ ажлыг аль ингээд хийж чадахгүй. Тэр бол малчин хүн байшгүй да. Нэг насан хийгээгүй. Энэ нь хийж чадахгүй. За одоо зарим нь бол бас их сайхан. Жишээлбэл ихэд үйлдвэр байгуулад за энэ үйлдвэрийг би за энэ газрыг би ээжлээ. За энэ газрын энэ малчдуудын хүүхдээ би ажил тохироно. За энэ үнэн тохироно. За чи ирж энэ үнхий. Хөдөн өдөр хийлээ. Эсвэл бол 1 жил 2 жил хийлээ. Чи болохгүй. Болохгүй явуулчихна. Үнэндээ би бас болохгүй. Тэр ажил хийж чадахгүй. Жангэл за чи болохгүй. Хамаг суудлын бүр гуйлган шин болно. Орох гэр оож хаяггүй хүмүүс болоо. За ийм жишээ бол одоо өөр Монгол бол захаасан байгаа. Малчдууд хотод орсоор юм болно. Тэр яад юм бол тэр өөрийн жичнээн жилээр улам жилжирсэн энэ чадавар. Тэр хайр. Энэ үнийн бүр гүй болгочихж байгаа. Өөр нэг шинэ нэг юм өгчих юм. Тэр одоо энэ юс нь бол аа батал. Чи одоо өөр нөхөний жишээл өндөстэн. Чи тараа тарда хүний чи мал харуул. Нэг зүрх хоо нөхчий. Тэр бас гिचүү болон шүү дээ. Тэр бас гिचрэн жилээр бас нэг ухааны нөхөн. Сурж дуршлах сургаан. Тэр энэ үний бол би бодохоор бол энэ төрийн бодлого тогтоодог уусууд яг одоо малчдын талаас гээд ийм танилт байв. Би бол бас хай уу хай ярьдаг.
та юу я хамаагүй та нутгаасан бүү шилжээ. Зарим нь ч одоо манай Мацедонийн хувьд авчихад бол гэнэт одоо 40 төмөө эсвэл 400 төмөө мөнгөгээд хэлж хар. Энэ шинэ би нэг үжээгүй юм байна. Жаа би нэг сайн машин унана. 3 жил болоход тэр юм бүр хол хоос. Тэгээ тэрүүн дүн болж байна. Ялангуяа залуу нэг үеийн хин. За ахмас шүү усод бол 400 40000 я би явахгүй. За ийм хүнөөс энэ үлэн таарч. Энэ газар гэдэг чинь болов уу? Ихэд дэлхий гэдэг чинь болов уу? Чамай амьдруулан шүү да. Тэр болов би бодоход чи мэх ондоо юм шиг. Тэр ихэд дэлхий нь ёстой манай монголчууд л эчгэ тэнгэр ихэд дэлхий гэдэг яа. Энэ ихэд дэлхий бол чиний амьдрал үндэс байгаа. Чи түүнээс нь салвал чи бол үндэс ураа алдана. Ялангуяа манай нүүдэн соёлын уусууд малчдууд. Чи бичээр нутгаан алдчих. Чи одоо гуйлган чи бол. Энэ чи одоо манай монгол юм хэлж орох үүд оож хайх юм болно гэсэн. Аа. Хөөхөд тэр малчдууд одоо өнөө готод ороод ирч байгаа амар хөөр хэлэлтэй. Тэр хүмүүс одоо амьдрахын арга зам яаж аадах хүмүүс байггүй. Жүгчгийн хэлдэг хүн байггүй. Өөрөө дээ одоо үнэн бас нэг үлэг үнэн гуйлгач шин шиг амьдарч байгаа хүн сүс үү. Бид малчин хүн хэл ярихгүй. Малчин хүн болуула соёл мэдлэг үгүй гэж бид ингэж ярихгүй. Малчин хүндээ соёл мэдлэгтэй хүн харин байна. Гэтэл энэ үе бол яагаад энэ готод ирдсэн хотой энэ ямар соёлтой мэдрэгдэлтэй одоо их сургаал төгссөн малчин хүндээ дохдоо тус очоор шүү дээ. Тэр жин үү. Гэтэл чи малчид хэдийгээр сурал энэ ном шудраа ариун үжижээ. Гэтэл чи нэг үлэг малчидуудын бүр нэг газар туулаачаа жаахан дөрүүлжин баашмаараа суулгаж байгаа. Нэг жинтэй гэрт нэг тогоо тавьдсан. Одоо маань тэнд вэ. Бүр ингэ суудсан. Одоо юм хийх нөхсөн. Юу хийх юу яаж чадахгүй. Төв бодаачаа нөхсөн. Ногоо хурч чадахгүй гэж. Маха чанаа нөхсөн. Хоны хаавэ. Маха хаавэ гэж. Маха хаавэ худалдаж авахгүй. Одоо хараад чиг нэг насан хоно хараад байгаа адуул задуул хамаг сүлж юу ч үгүй энэ дээр сууж байгаа махач энэ хүнд илдв би идэх юм хайггүй гэж чигэл одоо яаж энэ бүлэглэ бүлэглэн ка суулгац одоо юу хэн одоо илдв юм хийсэн одоо энэ хүн тоглоого тэр хүн тоглоого энэ хэн сайн сайн нар жахан руу хүн жоос хөөрхөн юм ари хуу улаама хөдөн өдр англа бэкла одоо ангцсаар одоо махан дээр одоо юм инглэрэн бол аяа амаргүй самбарын сэний дэлгэж чөлөөт сэдв чөлөөт ярилцаа чөлөөт ярилц самбарын сэний дэлгэж самбарын сэний дэлгэж чадны хүлээс хоорэ уламжил л байна шүү дээ. Тэгээд одоо эрдэн яриад байна одоо уламжил соёл гэм ба нүүдэл соёл уламжил соёл. Тэр энэ уламжил л гэсэн юм бол одоо өнгөрсөн сарын хөвөлж уламжил л гэсэн юм дээр шинэчлэл байк бол тэр бол амин саалдан. Тэгэж хуучин юм зарим бол одоо гчрам 100,000 жилийн ка үлдээд ирсэн ихэвэр ог шилдэг юм болж үлдэн. За зарим бол одоо эргээд шинэ юм юу бол заавал орох хэрэгтэй. Та нар одоо энэ одоо манай энэ соёл ингэж орхигдж гээгдэж яа гэсэн нь сайхан биднээс ярьж. Тэгээ энэ бүжиг гэж бас яг амьдралаас нь бас сэтэв болж сайхан онгод бууд ийм ийм бүтээл хийдэг. Тануусын одооны ховд бас сайхан бүтээлүүд гарч яхан дамжиг. Тэр одоо жоохон ямар юмас тэгээ сайхан сэтэлтийг олж тэр амьдралыг олж байгаа. Сагдрахын сайхан тэр нэг үг сайхан болсон. Нүүдэл малчлын соёл ингээд устгаад хөрвөл ямар дуу бүжиг энэ уурлагийнх нь үндэс нь үгүй бол уусаал явж байгаа. Тэгвэл энэ морон бүжгийг жохоох одоо тайсны уурлаг гарч ирэх бол би ч одоо энэ дэр ингээд чадрахтай ингээ ярилцаа суухад гинтг бодлого болсон да. Тэгээ морон бүжгийг жохоох одоо тэр морны алхаа хичнээн жил байдаг. Энийг бүжгээр яаж илтгэх гэсэн бэ? За. Жаахан охин хүн өсрвөл яаж илтгэх гэдэг вэ? Эрчүүл өсрвөл ямар шиг янзаар хөлийн талбайд талхав бол энэ морны сүсчорг нь гарах юм бэ. Тэгэж гүн морныхан айлганд юу ч охорно. Ма морон хуур юм уу? Уртын дуу юм уу? Өөрөө л махтаал яаж орж ирвэл яг тэр монгол нэг өөрийнх нь сэтгэлгээ нь илтгэж чадах вэ гэсэн арим юм төрөгдөл бодогдол ороод. Тэгвэл энэ талбай дээр манаас гаргалаад нэг улаан тэр дээлэр ихсэн. Миний нэг нүс сэтгэн бол монгол хүн галаа нэх шүт гэж яддаг шүү дээ. Галган ноцсон галсыг. Тэгвэл ингээд талбай дээр хүүхэд арим мянган хүүхэд ингээд яваад тэрнийг ингээд дугайлаад хас тамгатай шиг яа морныхан миний монголын соёлыг ингээд тамгалагдаж байгаа гэсэн ийм нэг нууц сэтгэлгээтэй байж хаана.
Хэрвээ эдгээр нь ийм бүжгийн сэтгэвэн болоход би гинтгийн ингээд бодоход одоохон энэ үгнээс ч арвын бодогдол. Чачгүй л Монгол энэ ийм бүжгүүд байна уу гээ байна. Энийн гур байна наадмын тухай. Одоо бөхчнийг илтгэсэн бүжиг ба марчуудааны арвын хийсэн бүжгүүд байна. Бас нэг энэ ном сум харвархан баагаах нэг чинь шиг л. Тэгээд ингээд одоогийн нэ залуучууд энэ жохогчлын нэг сэтгэх нь сайн болвол тэр одоогчсан маягаар янз янзаар бодоно энэ нь сайн. Гэвч бид нэгэд одоо энэ нүүдлийн соёл ингээд аажмаар аажмаар манусын хийсэн юм эргээ сайн шүүмжлээ харахад одоо нэг үндүсэн жаахан дутагдаад байгаа шиг юм юм бодогдчих. Аа чихлэн нэ амьдралхан ханаа яг тэр үндүсээс нь салуул дээр л гоё өрх маягтай л байглах юм бай. Бүжгийн хараас. Тэг үхлийн хувьас бол бас нэг өөрийн хана яг нэг ажлын томд нэг туршлага олцсон байл. Тэр мянган морчуудын хан тэр мянган хүүхдний хана мөр микрофон аваад би хүмүүндэлээд хэлэхэд би хэр гитад уугийн арын хэлэхэд зарим. Энд чи ямар наадам юм? Монгол наадам байжгаа. Тэгээ нөхөд дийсэх юм. Тийм, тэгж хэлж яана. Аа, тэгж сонтогдно. Тэгээд дараа дараасаа монголоор дахиад юу ч хэлсэн чинь тэр дотор бас хэддүү хөөхтөө тийм байсан. Аа. Зарим чиргүүдээ дотор сонсч ойлгохгүй. Би монголоор яриад байх ухаан юм бүр олооч. Тэгээ би мэдээс аа, энэ чинь монгол соёо. Лав гэхэд нэг сайхан үгтэй байдаг. Тэр хүн дээр онгоныхын баруун өмнө жугаачлан газар сууж байх. Манай өнтэй талбай нэг баруун хойн. За энэ баруун хойн төхөнд нэг юм болж байгаа байна. Яс Монголоор хүмүүндэлц, Монголоор дуу дуулц, моор чоглаарц. Хятад Монгол гүбр ингэсэн байна гэдэг. Тэгэж хэлжээ. Хойн онс Монгол юм уу? Одоо моор юм уу? Яман барьц энэ яваад явуулц. Тэр үгэн сайхан баруун хойд төхөнд нэг учир болж байна. Тэгээд лавч нэг үгсэн. Өнөөдрийн нэг хүнд намын энэ удлагын дод ингэж монголчууд ингэж чуглаж өөрийн манга хийж байгаа юм чи хаач үжигдэхгүй. Яг энэ үрч нь ойгоор тэндэлсэн учир гараа байж байгаа шүү дээ. Яг юм нэг цаг үед чигээ тэр хүн гэдэг. Энэ баруун хойд төхөнд нэг амаргүй юм болж байна. Тэгээд л тэг. Лавч сооч өөрөө бэрэмөр очиж байгаа дуусан. Тэгээд энэ лавч нэгдүгээр өдөрт нь талбайгаас нь тэр боловсруултаан барсаар манай хэд өдөр үсээр нэг нэгээр өнсөд нүдэн дэн чаяр гэж хэлсэн. Тэгэл яа та хэд бол нэг юм хийсэн. Ой байна гэж. Тэгээд энэ нүдэн чаяа. Тэгээ би мэдсэн. Тэр хүн тэр морон дор. За урах шана эжэн богдоон дуулаагаараа хата тэр хүн тэр сэтгэл яаж омгшсан болов да гэж би бодсон. Ийм сайхан сайхан юм харагдсан. Тэгэл тэр сачил өгрөх хөхөд тэр нэг түн гүү зүуд намайг нэг сайхан харагдсан. Чи тэр хүний очиж чи намайг тусгааны ийм юм дүрслээд гэхэд яа чи гэж чадахгүй. Оо хөөс санаа амар бэлчээд явж байгаа шээ. Бас нэг 9981 бэлгийн дээр бас нэг хитэн хонын үлгэр гараад тэр. Зүү энэ нэг яаж авч гардаг юм тэрхүү даагүй хөөхдөө. Төөхө тэр чи одоо батарч хаяа. Бас гац юм. Тэр маа чигэл тавиа гэсэн чи хөө тэр хэ дураггүй л хөө. Ийм суулта хон тусгай явуулсан. Тусгай орон нутгийн хоноо манай ийм сүлттэй хоноо. Бөөр сайхан орон нутгийн хоноо гэж аамар. Тэгсэн дээр юм жоохон шогтой. Хайр мод төр хэдэн гүү унага морид байгаа юм. Чигээ ингээ араас сонь чигээ. Уггүй л отов. Тэгээд хүүхэд ингээ харамжсан. Ам мочгийн нэг жаахан туулаг. Уггүй л тэр одоо манай хэд бол жоож байсан. Яаж гаргадаг гэж. Гэж юу вэ? Тэр хутхан хоноо. Хүн туугаа явахгүй. Заавал тэр хөдөлгөөн шаргам морын хоноос шаргам морны арнаас дагаж яваад шаргам морын хашандаа явуул тэр хөдөлгөөн хаа яваад тэр хөдөлгөөн авчих юм чи сүлд туухан байц хайц мэдээцэн оо энэ морын дагадаг юм байна зөвхөн морын дуулга яваа тэр хөдөлгөөн шаргам мороо тэр юунаас нэг айлаа тусгайлал нь бүр юухсан гэж хэлсэн арчиж хэлсэн өмнө төгшөө нэ өмнө төгшөө арч айлын хэлсэн санаг бол Чингисийн эжэн богдын тэр тэгээд сайхан ярьж байгаасан та бүхэн баярлалаа тэгээд та бүхэн сайн сайхан байна Самбарын сонин дэлгэж улаан нар шиг үүрд үжигчтэйхэн сэтгэлийг дулаач уулах болтгой манай монгол соёл мандах болтгой заа.